Өвөр Монголын өөр тусгай хорны Шилийн гол аймгийн олон улсын эмнэлгийг танилцуулж байна. Өмчтнөөс авсан шинжилгээний дээжид төрөл бүрийн анализ хийх төхөөрөмж ашигладаг бөгөөд оншилгоо, шинжилгээ, эмчилгээг явцсан ажиглалтыг хурдан шуурхай баттай хийх үүргийг гүйцэтгэж байна. Шаардлага тавьд Бээжингийн томоохон эмнэлгийн байгууллагуудтайгаа харилцаа тогтоож, хүрэлцэн ирэх бүрэн боломжтой нь ажилдаг. Алсын зан оншилгоог Бээжингийн эмнэлэгтэй харилцаж, өндөр түвшинд хийж, шаардлагатай тохиолдолд мэрэгжилтэн ирүүлж болдог давуу талтай. Эмчилгээний олон төрөл зүйлийг итвэхтэй өрнүүлснээр Өвөр Монголд төдийгүй дэлхийн улс орнуудад өндрөөр үнэлэгдсэн эмнэлгийн нэгд тооцогддог юм. Тиймээс Шилийн гол аймгийн олон улсын эмнэлэг нь монголчууд та бүхэнд үйлчлэхтэй бэлхэн байна. Өвөр сорвол заслаар одоо ингэж гололж өвчин өмнж байгаа. Улсууд одоо ингэ асуудаг. Өвөр сорвол засал одоо юугаараа нөгөө босоц сорволтой эдлэг үү? Хөө яахтаа ингэж их өвчин засдах юм гэж. Чигтэн энэ үйл өөрөө ингэж өмнөд ордох өмд үз байхгүй юу? Гол нь жус шарын гүмтэй, жус шар усанд баригдсан гүмтэй хүн арын байдаг. Ингээд одоо 10 өвөр Монгол гэсэн гүнгээ Монголоос усан манай дарын өвчтөн ингэж ирдэг. Олонхын ингээд одоо тулай өвчтөн, хэрэг өвчтөн, шар усандаа баригдсан ийм өвчтөн арын ирнэ. Өвөр Монгол дотроонч одоо ингээд өөр газраас бүр ирдэг. Одоо энэ 22 жил бол 10 Монголоос арын ирнэ. Бараг жилийн 10-20 хөнгөд бүр өргөлж өвчтөнө үжилхэр ирдэг. Манай энэ өмтлөхөний вилдэн бол хурдан их толгоо өвдөг юм уу, хөл гар болохгүй юм уу, их одоо гэдэс дүүрэх юм уу, сав ходоод болохгүй юм уусууд бол ерөө хэдэн хоногт л эмтлэхээ авчихна. Тэгээд хаа газар яваад бүр өглөөд явсаа их явсан. Тэг бүр дөртгөө. Чи өнд л ирээд. Өнд хавар 3 сард ирээд. 4 сард явсан, 40 хоногт явсан. 40 хоногт одоо тэгээд өөр одоо өөрөө явж чадна. Ачаашаа толгой молгой эрэхгүй. Уул би хүнээр төшөөлөд жахаа орж ирчихсэн. Нүх хоорондоо амчин хой юм цах 7 суугаад 7 ирдэг гэсэн. Цөөлтэн бол ганчаараа жөөлөр бас явчихна. Имра бол 3 чиг чигдээс энэ одоогчсон тоног төхөрөмж болно. Имраагаар бол гол хүнээ биеийн жөөлөн нэгтэс чиж тарих зэрэгэ байж хагад тустай байдаг. Томограф бол жоо харин давхаргаад томограф болно. Томографын хамгийн ончлог бол цусан судал жиж ууших жөөлөн нэгтэс зэрэгэ байж хагад сайн байдаг. Шилийн хотын олон улсын эмнэлгийн хувьд бүх зардал шинжилгээ эм тариаг 30% хөнгөлж эмчилгээнд хамтран явах асран хамгаалагчт нь байрлах байраар үнгүй хангах бөгөөд хоол хүнсийг 70% хөнгөлнө. Сарын утас 98.1 тэг 5 21 87 88 55 15 24 74 91 тэг 1 155 483 710 3. Үзэгч та бүхэн дэлгэцэн дор байрлах хутсаар холбогдож, тухайн эмнэлэгт эмчлүүлэхээр бол хүлээн авч байрлах газар нь хүргэж үйлчлэх болно. Эрүүл мэндэдээ анхаардаг хэн бүхэнд Шилийн хотын олон улсын эмнэлэг нээлттэй байх болно. Шилийн гол аймгийн олон улсын эмнэлэг.